Одоо орж ирээд ингээ үгээ хэлэхгүй гарч чадахгүй байна. Үгээ хэлчихээ гармаар байна. Та нар улсын хурал бүр тар. Та нар дунд ажиллах хүн хинж байхгүй. Энэ одон дуяа гişүний шоу болж байгаа юм уу гэдэг энд маш олон хүмүүс асууж байна. Энэ өглөө би ирснээс хойш үргэлж чинь лайв хийж байна. Бүх хүн үзэж байна, ард хүмүүс үзэж байна. Одоо намайг хутлаа халуудаад ингээд оромжлоод гаргана уу хамаагүй. Би бас үгээ хэлмээр байна. Та хинийг хилүүлээд хинийг хилүүлэхгүй байгаа. Үгээ хэлчихэд явмаар байна. Талаа өгдөө би өгдөө халуураад байна. Хөөе би өгдөө хөөе. Өвчин амдагч уугаа сууж байна. Халуураад байна. Та хүн яриулахгүй гэдэг байгаа зүгээр. Үгээ хэлмээр байна. Уга та нар оруулахгүй байгаа зүгээр. Хөөе битгий хүнд хүрээгүй. Та нар юм жүжиг юм аа заяа. Бүх ард хүмүүс үгээ хэл хэрэгтэй. Яагаад зарим нь яриултаа зарим нь яриултгүй. Битгий надад хүрээд байгаарай. Би ч юм уу. Сэтгэлд навшнууд зүгээр яриулчаа ши та нар. Юуг нь хүлээхийн одоо ингээд өгөөд хөгштэйг яриулаад худлаа өгнө. Бүх ард хүмүүс зовлонтой байгаа. Худлаа өгнө зовлон чи яриулаад тахын битгий солиор чи. Та бинад гишүүний бүрийн их мэрх гэж хуцдаг гэрэж авч хаях хэрэгтэй юм уу хулгайчууд бүгд хулгайч энэ самар сайхан байхад бүгд та нар хулгайч шүү дээ та нар бүгд хулгайч шүү дээ атомны ирээдүгөө тогсон овчнууд их орноос овсон хулгайч нар өөрсдөөсөө бас айнгээ бодсон үгснээ муу хараад байгаа муу хулгайчууд ингээ иргэдээ яриулахгүй жүжиглээд тах юм Ахуйгаа нэг юм байна. Ийм зөв хүндтэй шүү дээ. Аа муу үцэн байгаа юм уу? Баян байхгүй. За муу муу муу. За би үгүй. Үгүй биш үү гэдэг юм. Үгүй биш. Үгүй нэг үгүй. Ахуй гэдэг юм гээд. Албаар ингэж өмүүлж байгаа юм шиг юм болохулах гэж ингэж байгаа байхгүй. Шинод. Хөг юм урагч болох юм. Мөхсөй. Нэгдүгээр өвчлөлд мөхсөй. Би үгээ хэлчихлээ. Нэрвэж дараа нь болоо. Дараа. Миний нэр бас буруу хэлсэн. Би наа өвчлөлд гомбол. Нэг яа болчих вий гэж дараа. Хаага ичсэн биз дээ. Би юу хүн юм бэ? Сайн хэрэг хэрэг хэрэг. Сайн хэрэг. Тэнгэ завхруулга болооч тий. Энэ хулгайч нар чинь бүгдээрээ харьцаачлаа шти. Энд чи ард түмний яриаг сонсох гэж авчирсан юм уу? Та нар бидрэг гүлий сулах гэж авчирсан юм уу? За. Хөөе. Харин надаас бусдын яагаад яриад би ярьж болохгүй байгаа хулгайч минь. За. Баярлалаа. Хөөе. Хулгайч тий бүгд хулгайч та нар. Та нарыг мэдэхгүй юм байна. Чи өөрийгөө булгаж биш гэх нү. Монголын ард түмний ирээдүг цаг хугацааг хулгайсан та нар. Солиор чи юу юм? Чи хүнийг аваач гэдэг юу юм? Чи хүнийг аваач гэдэг юу юм? Чи тэр талбай дээр балаа юм хийж хөөе. Новшмын чи. Би юмаа авъя хөөе. Гүлөө. Юмаа авъя. Бити хууц хинийг зогсөн. Энэ лайв явчихын хинийг зогсөн. Новшоо. Би хүүг мөхөө авъя юм хулгайсан. Чамаа юм хэлгээд шаалхгүй мэдв юм уу хулгайшууд нь урагч пицтаа нар минь таанар альбаар та нар ийм хийж байгаа шүү дээ бити хуц чи их орноос урсан үндэснээс урсан хулгайш нар таанар 68 компани бидний нэг компани хан гүлгнүүд бүгд хулгайч игнүүд цулгачаад хулгайшнаас шудрагыг шаалдаад байгаа хулгайч хулгайчаа байхгүй за улсыг бол бүгдээ тар пицтаа нар минь Асууны их уртаг зар танаа. Ичтгүү мөн хон гүлгнүүд. Битэй хүн таалах хулгайч минь би өөрөө гарчна. Таны хулгайчийг таньмаас би яа ногоошгүй чих юм уу? Бүгд хулгайч. Хулгайч биш гэж байгаа хүн өөрийгөө нотлоораа мөн хулгайчуд минь. Ард түмний ирээдүг хулгайсан. Ногшнууд их орон тусаа тогтнолгүй болж бас нам хамгаалаад битэй хууц. Угаасаа ингээд зай юу танаа таньх юм би ингээд ёстой. Мөн гүлгнүүд минь. Ийм л байш шүү дээ. Хүрсэн баас. Гаргахад октоодо хэрэгжүүлж байгаагүй хариу. Тэрээс бас шудраг байсан юм авдаад байгаа маа. Шудраг байсан. За тийм 19 19 гав. Наад хоёр байсан. За. Ийд үгүй болчих. Одоо Монгол улсын тусаар тогтсон дээр тоглож байгаа юм шиг энэ хулгайч нар ямар шудраг яс бүлэгэд байгаа. Надад номер өгөөгүй шүү дээ.
мэдхгүй байна. Хулгайчаас шударгаш шаардаад байгаа юм. Нэг хар л юм байх хэрэгтэй. Хар нь хий. Тэр байна. Кофтин юм уу юу? Тэр байна. Үнээр төвчээр тасарч ийнэ бэ? Үхэж хэлэн байна. Үгүйсэн юм уу гулгаш нартай ч авцаад яаж дөрмжлуулаад одоо бид нари үр хүүхдээ юун дээр үлдээ чи энэ гулгаш нарт ингэж дөрмжлуулах юм. Чамаас бас нь ярин ч гэшиг. Ийм гулгаш нараас бид нар шуудрагаас шаардахгүй. Бид нар бүгд гулгаш энийг хөөж гаргачих шиг. Би ч гэсэн Монгол улсын иргэн. Яаж ингэж чадчихна? Ах нэг чашаар ингэж ярьж байгаа. Отогч юм. Хулгайчаа хулгайчийг барих гэж аа хүмүүс өөрсдөө сэтэл нухаа юм уу? Бид яах вэ чи? На дуугаа авъя дуугаа. Хачи хэдөө энэ хулгай өөр ухаан асчаа. Хачи таны өгөвч юу нэр өгч байгаа гэж бодож чи тань нэрээ өгсөмсч юу? Үр хүүхдээ ямар нэг дүлдэх чинь энэ нэг дүлдэх сайхан бий гэж бодож чи тань хүүхдээ. Өөрсдийнхөө үг хүүхдээ ирээд санаа зовхгүй нөршнүүд нэг төрийн хувц өмсчгөрөө юу гэж бодчихдээ. Иннэс илүү дарангуултаа нийгэмд үг хүүхдч үлдчихэж байгаа заа юу. Гадны коло болох гэж та нар хулгай хамгаалаад яадий. Хүсэн бас. Би өвчин намтагч угаад бөө наас малт наагаад ирж байгаа шүү.